солонгочд гоо сайхны имлэг орж Шиндрела, Тайван, Пегу гих гурван төрлийн тарайг тариулдаг. Бидний арьс жил ирэх тусам хөгширж идэг, тижээлээ алдж идэг, коллагенгүй болж идэг. Тэгэхээр арьсаа гоё залуухан харагдуулахын тулд энэ хүү гурван төрлийн тарайг тариулдаг гэж ойлгож байна. Солонгосын эмзүүч ангаах ухааны эмч хоёр нийлж байгаа 4 жил судалгаа хийснийг үр дүнд энэ хүү гурван төрлийн тарьдаг тарайг бүтээгдэхүүн болгож гаргасан байна. Тэгэхээр та бүхэн заавал гоо сайхны имлэг орж тарай тариулах шаардлагагүй болсон. Энэ хүү гурван төрлийн бүтээгдэхүүнийг аваад уухад л болно. За энэ хүү бүтээгдэхүүнийг яг үйлдвэрээс нь шууд авч байгаа учраас солонгост зарж байгаа үнэнээс хамаагүй хямдхан зарагдаж байгаа шүү. Монголд нэг хайрцаг нь 40 сая төгрөг, солонгост 16 сая вон болж хямдарсан байгаа шүү. Япон, Европ, Америк гадаадаас бөөнөр нь худалдаж авах боломжтой шүү. Миний хувьд энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд 1 жил болж байна. Арьсанд бол үнэхээр сайнэр нөлөөлж байгаа. Бас холоодны үйл ажиллагаанд сайн, өртгөн сайн гадагшлуулж өгдөг. Та бүхэн дээрх дугаарлуу залгаад Монголоос, Солонгосоос захиалж авах боломжтой шүү. Бөөнөр нь худалдаж авъя гэж бодж байвал миний Instagram хаяг руу холбогдорой. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. оны 3 сарын 4-нд оройны 11 цаг 10 минутад цагдаагийн хэлс рүү яаралтай тусламж хүссэн дуудлага ирсэн. Бидэнд туслаач, биднийг аваач, машин маань усанд живж байна. Яаралтай ирээч. За тэгсэн 1 минут өнгөрсний дараа оройны 11 цаг 11 минутанд эмнэлгийн түргэн тусламжийн газар руу бас нэгэн дуудлага ирсэн. Энэ удаа дуудлага өгсөн хүн эрэгтэй хүн байсан. Бусан хотын усан онгоцны зогсоолтөр байна. Машин маань усанд живж байна. Яаралтай ирж туслаач. Цагдаагийн хэлс рүү залгаж дуудлага өгсөн хүн нь эмэгтэй хүн. Эмнэлэг рүү залгаж дуудлага өгсөн хүн нь эрэгтэй хүн. Дуудлагыг авсан Бусан хотын 70 эргийн цагдаагийн ажилчид хэргийн газар руу хөдөлсөн байна. Цагдаагийн ажилчид хэргийн газар ирэх үед машин нь живсэн, дээвэр хэсэг нь л үл ялэг харагдчихсан гэж байгаа. Машин живсэн усан онгоцны зогсоолын хажууд хоёр залуу зогсчихсэн. Эргийн хамгаалалтын аврах багийн ажилчид машин дотор байсан эмэгтэйг гаргаж авсан боловч нэгэнд амиа алдсан байсан. Амиа алдсан шинэ гих эмэгтэй дуудлага өгсөн Пак гих хэрэгтэй хоёр эхнэр нөхөр. Машиныг барьсан хүн нь нөхрийнх нь дүү Ким гих залуу. Жолооны үнэмлэх аваад 3 сар болж исэн юм байна. Амиа алдсан эхнэр нь нөхрөөсөө 7 насаар ихч 4 жил үерхсний эцэст хурмаа хийгээд удаагүй байсан юм байна. Эхнэр нь авга ахыхаа хоолны газар зөөгч хийдэг байсан. Нөхөр нь Бусан хотын хувийн дугуйланд биеийн тамирын багш хийдэг байсан. Нөхрийнх нь хүсэл мөрөөдөл их сургуулийн биеийн тамирын багш болох. Эхнэр нь хүсэл мөрөөдлийг энэ дэмжиэд сар болгоныхоо цалинг нөхртөө явуулдаг байсан. Авга ах нь мэдүүлэг өгөхдөө дүү нөхртөөгөө амьдрах өдрийг л тэсийн ядан хүлээдэг байсан гин. Осол босоо өдөр нөхөр нь эхнэртэй хамт амьдрах саналыг тавьсан байна. За тэгээд аавда бас эхнэрээ танилцуулах гэж байсан. Тэр өдөр хумсыг нь будаад, үсчин орж, үсийг нь янзлуулаад байдгаар нь гойсон байна. Бусан шүн болохоор маш гоё гэрэл хастдаг гүүр байдаг. Тэр гүүрийг харуулна гээд усан онгоцны зогсоол руу машинтаага очсон. Үзэх юм аа үзчээд гертэ хайрцахаа гээд эхлээд эхнэрээ машины арын судал суулгасан. Дүүн жолоогоо бариад өөрөө хажууд нь суусан байна. За гэтэл нөхөр нь өби ууж исэн усаа мартцсан байна гээд машинасаа буугаад хаалгаа хаасан гинт машин нь аргашаа ухраад далаа руу яваад орсон байна. Пак эхнэрээ дүүгээ аврахын тулд шууд араас нь далаа руу өсөрж орсон байна. Гэтэл мөрдөн байцаагч нар ирээд шалгаад үтсэн их сонин. Дүү нь аврагдсан байсан мөртлөө эхнэр нь аврагдаагүй тэр чигээрээ машинтаага далаа руу живсэн. Машин усанд живэх үед гаднаас маш их хэмжээний усны даралт орж ирж байгаа учраас хаалга онгойлох боломжгүй байт юм байна. Бүрэн усан усаар дүүрээд доторх даралт, гаднах даралт хоёр тэнцчээж хаалга онгойлгож гарах боломжтой байдаг. Гэхдээ хүн яг ийм нөхцөл байдалд орсон тохиолдолд тайван байж чадахгүй, машинаа усаар дүүртэл хүлээгээд сууж яах гэж байхгүй штэ. Гарахын тулд байдаг хүчээ шахуун. Ялангуяа осол болсон өдөр шүн байсан болохоор юу ч харагдахгүй машинаас гарна гэдэг тийм амар биш байсан байх. Энд далайн эрэг рүү машинтаа орж болохгүйгээд үүдсэгт нь машин орохооргүй хаалт хийцэн байсан. Хаалтынх нь хоосон зай нь 213 см. Тэгсэн пак гих залуугийн дүүгийнх нь барьж ирсэн машины өргөн нь 180 см. Жолооныхоо үнэмлэхийг аваад 3 сар болж байгаа анхан шатны жолооч энэ нарийнхан зайгаар ороод далайн эрэг дээр очиж зогсох ямар шалтгаан байсан бол. Машин барьж ирсэн пагийн дүүн цагдаад мэдүүлэг өгөхдөө ах усаа мартчихж гээд машинаас буусан. Тэр үед нь би ахаараа тоглох гээд машинаа хасаагаад хайлт ухарсан чинь тэр чигээрээ машин ухраад
далаа руу яваад орцсон. Мөрдөн байцагч эргүүлээд асуусан. Чи хаазаа гიშгээд гинт ухарсан бол яагаад эргүүлээд тооромзон дээрээ гიშгээгүй юм бэ гэсэн. Би тооромзон дээрээ гიშгсэн. Тооромз ажиллахгүй байсан. Солонгосоор гпальжэн гэж хэлдэг. Машин нэвдрээд тооромзон ажиллахгүй ямар нэгэн аваар осолд орох юм. Залуугийн хэлсэн үнэхээр үнэн байна уу? Гпальжэн болсон юм уу те? Машинд нь ямар нэгэн эвдрэл гарсан юм уу? Тээврийн хэрэгслийн остыг бүртгэх цонхны төхөөрөмж EDR-ийн шалгаад үтсэн, ерөөсөө гпальжийн болоогүй байна. Мөрдөн байцагч эргүүлээд байцаж ирсэн. Машины чи EDR-ыг шалгуулж үзлээ. Машинд чи ямарч асуудал алга. Чи яагаад худлаа яриад байгаа юм? Чамд ухрах ямар шалтгаан байсан юм? Гимтүн хэлбэлцэн гэхчээр дүүн байж сууж ядаад нүдэн докторгүй болж байгааг мөрдөн байцагч анзаарч харсан байгаа. Мөрдөн байцагч нар машин барьсан дүү эхнэр хоёрын хооронд ямар нэгэн харилцаа холбоо байсан болов шалгаад үтсэн. Хэрэг болсон өдөр анх удаа би биенийхээ царайг харсан гэв. Тэгвэл нөхөр эхнэр хоёрын хооронд ямар нэгэн асуудал байсан л байж таараа. Мөрдөн байцагч нар нөхрийг нь шалгаж эхэлсэн. Гэсэн нөхөр нь эхнэрийнхээ нэр дээр амь насны 3 даатгал, машины аваар услын 1 даатгал бүртгүүлсэн байсан нь тодорхой болсон. Эхнэр нь амь насаа алдсан тохиолдолд даатгалын байгууллагаас 1 тэрбум 120 сая вон авах боломжтой. Хосууд 2010 оны 12 сард гэрэлтээ бүртгүүлсэн. 2009 оны 12 сараас 2010 оны 2 сар хүртэл 3 даатгал бүртгүүлсэн байна. Мөрдөн байцагч нар нөхөр нь даатгалын байгууллагт бүртгүүлэхдээ даатгалын ажилтнтай ярьсан яриаг нь сонсч үзсэн байна. Сайн байна уу? Эхнэртэйгээ хамт даатгалд бүртгүүлсэн юм аа. Болон та хоёр сард 71,600 вон төлнө. Эхнэр чинь өөрөөс чинь ихч болохоор даатгалын мөнгө нь арай илүү гарч байгаа шүү. А уучлаарай, ийм асуудал гарахгүй байх л та. Гэхдээ хэн нэг нь өхүүл даатгалын мөнгө хэдийг авах боломжтой вэ? А хэн нэг нь амиа алдсан тохиолдолд 300 оноос 600 сая вон авах боломжтой. Тэгвэл тэр мөнгийг хэн авах боломжтой байдаг юм бэ? Хуулийн дагуу албан ёсоор гэрлэлтээ батлуулсан бол эхнэр нь юм уу нөхөр нь авах боломжтой. Мөрдөн байцагч нар нөхрийнх нь нэрээр шинийн чувээ хийж үтсэн байгаа. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр хэр их өөр ширтэй хүн байна гэдгийг шалгаж үтсэн 240 сая вооны өртөө байсан. Нөхөр нь хувийн дугуйланд бие тамирын багш хийдэг гэсэн штэ. Сарын цалин нь 2 сая вон. За гэтэл энэ нөхөр нь солонгосоор румсаарун гэж ярьдаг. Хажуудаа эмхтэй хүн суулгаад хамт архиудаг. За тэгээ караоке ордог, массажны газар ордог. Сар болгон 10 сая вон үрдэг байсан байна. Эхнэр нь зайлвал нөхөр нь их сургуулийн багш болно гэж ийм дугуйланд явна, тийм бүртгүүлж байгаа гэдээ хаар тэрэнд нь итгээд сар болгонгийнхаа цалинг явуулдаг байсан. Нөгөөх нь тэр мөнгөөр нь хүүхэн шуухантаа уулзаа, зовж олсон мөнгийг нь замбрааг үрдэг байсан байна. Мөрдөн байцагч нар дүүгийнх нь унсан машиных нь номерыг нь шалгаад үтсэн. Өмнөх өдөр нь яг энэ далаа ирэг дээр очиж зогссон гэдэг нь CCTV-д бичигдсэн байсан. Тэгэхээр өмнөх өдөр нь машинтайгаа ирээд яаж далаа ирэг рүү машинаа жигүүлэх вэ гэдгээ ярилцсан юм шиг байгаа. Дүү ах хоёрын хоорондын банкных нь хуулахыг нь шалгаад үтсэн. Сар болгон 10 удаа 20 сая вон дүүрүүгээ явуулсан байгаа. Хэрэг болоод 5 хоног өнгөрсний дараа мөрдөн байцагч нар бүх баримтыг цуглуулж байгаа дүүгийнх нь өмнө ил болгож тавиад бүх юм тодорхой болсон. Чи үнэнгээ хэлэхгүй бол илүү их хуулийн хариуцлага үүрэн шүү. Маргааш нь мөрдөн байцагч нар пак гих залууг дүүтэй нь хэргийн газар руу дагуулж яваад бүх баримтыг үзүүлж байсан гинт пак дүүтэй хамт би тамхи татчаад ирья гэж хэлсэн. Тун удалгүй тамхиа татчаад буцаж ирээд мөрдөн байцагчд үнэнгээ хэлсэн байгаа. Битүүр энэ бүх хэрэгийг үйлцсэн. Гэсэн энэ амиа алдсан шинэ гих эмхтэй пак гих залуу хоёрын хооронд бас нэгэн нууц байсан юм байна. Шинэ пактаа уулзхаасаа өмнө нөхөртөө байсан юм байна. Нөхөртөөгөө хамт кимпап диваачин хоолны газар ажилуулдаг байсан. Нэг өдөр нөхөр нь дүүгээ танилцуулъя гээд ирсэн залуу нь энэ пак гих залуу байсан байна. Нөхрийнхөө танилцуулсан дүүтэй нууцаар явуулдаад эхэлсэн. Эцэст нь 2010 оны 11 сард нөхрөөсөө салаад 17 хоног өнгөрсний дараа энэ пак гих залуутаа гэрлэлтээ батлуулсан байна. Амиа алдсан шинэ гих бүсгүй пак гих залууд бүр сохортлоо дуралцсан. Өөрийнхөө аугаахт хүртэл танилцуулсан байна. Харин пак гих залуугийн хувьд эхнэрдээ хэлэхдээ манай аав битүүрийн хурмыг ерөөсө хүлэн зөвшөөрөхгүй байна. Би дараа чамайг аавтайгаа танилцуулъя гэж хэлсэн байна. Шинэ бүсгүй өөрийнхөө цалингаас гадна сар болгон байрныхын түрээснээс гарч ирдэг мөнгөө хүртэл пак залуу руу явуулдаг байсан. Пак их сургуулийн биеийн тамирын багш болно гэд ийм дугуйланд бүртгүүлж ин тим юмд явж гин гэдсэн бүгд худлаа. Пак залуу шинэ бүсгүүрөө залгаад хоёулаа цаашд Бусанд амьдрах байр худалдаж авах гэсэн юм аа. Чи надад мөнгө явуулаач гэд 60 сая вон авсан байна. Шинэ бүсгүй 60 сая воныг хаанаас олсон юм бэ гэхлээр өмнөх нөхрөөсөө салаад гэр бүлийн салалтын тэтгэлэг гэж авсан байсан мөнгөө хүртэл пак залуу руу явуулсан байсан. За, үүгээр дуусаагүй. Та бүхэн битэн шокнд ороорой. Мөрдөн байцагч тэр пак гих залуугийн утсыг шалгаад үтсэн өөр нэгэн бүсгүүтээ 4 сард хурмаа хийнэ гэд төлөвлөжсөн байсан. За, энэ эмэгтэйтэйгээ бүр Бусанд хамт амьдардаг байсан. Эхнэрээ усан чигүүлж амийг нь хөнөөсөн сар 3 сар штэ. Тэгсэн хамт амьдардаг байсан эмэгтэйтэйгээ 4 сард хурмаа хийнэ гэд төлөвлөсөн байсан гэж боддоо.
Oh my god. Мөрдөн байцаагч нар Пусанд хамт амьдардаг байсан эмэгтэйг дуудаад мэдүүлэг авсан. Эхнэртэй байсныг огт мдээгүй гэж байгаа. Тэгвэл энэ машин барьсан дүүн яагаад хэрэгт оролцох болсон юм бэ гэхлээр өөрөө хүргэлтийн ажил хийдэг залуу байсан. Нэг өөрөө хамт архиугаа сууж исэн ах нь хэлсэн байгаа. Чи хүргэлтийн ажил хийгээд хэцүү байгаас тээ. Ядарж байгаас тээ. Хоёулаа хамт нэг хүн алаад их хэмжээний мөнгөтэй болё. Тэгээ машины үнэмлэх авах мөнгө, машин худалдаж авах мөнгө, байрны барьцааны мөнгө, хэрэглээний мөнгө гээд маш их хэмжээний мөнгийг дүүтэй сар болгон явуулдаг байсан. За тэгээ төлөвлөсөн ажлаа амжилттай гүйцэтгүүлэх юм бол 200 сая вон өгнө гэж амласан байгаа. Хэрэг болсон өдөр паг залуу шинэ бүсгүй рүү залгаад хайраа хүрээдэр өнөөдрөөс хойлоо хамт амьдарч эхлэе. Пусан руу буугаад ир. За нөгөө шинэ бүсгүй итгээд бөөм баяр болоод араас нь явж очсон байгаа. Машин нь ухарж байгаа далаа руу орсон штэ. Тэгсэн паг гих залуу араас нь үсэрч орсон байгаа. Үсэрч орсон шалтгааны та нар юу гэж бодож байна? Араас нь үсэрч орох үйлдэл бол төлөвлөгөөнд нь байгаагүй. Дүүн машина барьж байхдаа цонхоо онгойлгочоод машина далаа руу унгаагаад өөрөө цонхоороо гарч ирэх төлөвлөгөөтэй байсан. Энэ дүүн 120 яана инеж болохгүй шүү дээ уушлаараа. Дүүн 120 кг байсан гинэ. Тэгээд нөгөө цонхоороо гаргасан чи багтахгүй. Тэгээд намайг аваач би гарч чадахгүй юм. Тэгээд нөгөө импак залуу араас нь өсөрч ороод нөгөө дүүгээ татаж гаргасан байгаа байхгүй. Эсвэлд бодоод үзэхээр амар байгаа шүү дээ. Эхнэр нь арийнхаа суудалд гарах гэж та бөө юм болж байгаа шүү. Тэнд амь тэмцэж байгаа шүү. Тэгсэн хамгийн итгэж явсан хайртай нөхөр нь яг нүдэн дээр нь дүүгээ аваад гараа авцсан гэж бодлоо. Ямар амар байсан. Энэ ах дүү хоёр хүнийг төлөвлөж байгаад бүлгэлж алсан хэрэгээр ах нь 23 жилийн ял авсан, дүү нь 13 жилийн ял авсан юм байна. Тэгэхээр энэ Солонгост бол энэ даатгалын хэрэгтэй холбоотой маш их гэмт хэрэг болдог. Тэгээ сүултээ бүрийн даатгалын байгууллагууд нь өөрсдөө тус тусдаа байцаагчтай болцсон байдаг. Яг иймэрхүү хэрэг гарсан тохиолдолд очиж байцаадаг үнэн байна уу, зөв байна уу, буруу байна уу шалгадаг. Одоогоос бараг 10 жилийн өмнө хаа миний нэг таньдаг Солонгос ах надад даатгалын лойер хийх үү гэж санал тавьж исэн. Зөвхөн хүн алах биш янзэн бүрийн даатгалын лойерууд байдаг. А тэр ахын надад тавьсан санал нь болохоор чи машина бариад явж ээ. Тэг яг болон тойрох үед чинь би моциклтойгоо явжгаад чамтаа мөргөлдөд унчээ. Тэгээ би чамд 3 сая вон өгье гэж хэлчихсэн байхгүй юу? Ерөөсөө баригдахгүй санаа зовох шаардлагагүй. Би бол мэдээж зөвшөөрөөгүй. Солонгост амьдарч байгаа хүмүүс мэдчихэж байгаа бах. Чаахэ Кунгалдан гэж байдаг шүү дээ. Хажуугаар нь машин зүрээ явж хахт толиг нь хальт гараараа шүргэн гута. Аа. Биний гар ухарчлаа. Би имлэг төргөн дууд. Нэг бол зүг зүгээр явж байгаа машин дээр өөрөө очиж мөргөд ухаан алдаа унцдаг. Тэгээд даатгалын мөнгө нь авдаг. Эх сонин. Хүн болгонд сэтгэл хүн чанар гэж байдаг. Хүн өөрийнхөө энэ доторх хүн чанараа сонсгоо яваад байх тусам илүү их муу зүйл рүү тэмүүлдэг юм болов. Бүр бага насныхаа хүүхэд насныхаа дурсамжийг л бодоод үзээрэй. Бидрийг бага анхаас ахуулаад бидрийн дотор бас нэгэн өөр хүн байсан гэдгийг та нар мэдэрдэг үү? Намайг жоохон байхад манаа нэгдүү надтай тоглож байгаад надад атаархсандаа намайг маажаад авч байгаа байхгүй юу? Тэг яг энд нэг жоохон маажуулаад цус урсаад тэгсэн манад үг хинч загнаагүй зэмлээгүй байхад өөрөө буруу үйл хийснээ мэдээд ойлж байгаа байхгүй. Ээ золбайхаа уучлаарай гэд. Тэгэхээр тэр хүүхд дотор нь хүн чанар нь хилж байгаа байхгүй. Яаж байгаа чи? Яагаад ахыгаа мадж байгаа? Буруу үйл хийгээд чи. Бид нар хин нэгэнд хутлаа ярьчихаар яадаг үлээ. Баанг дотроос хүн чанар зулгаад штэ. Чи яагаад хутлаа ярьж байгаа? Чи буруу үйл хийсэн гэд. Зарим нь бүр тисгүү очоод үнэнгээ хэлдэг штэ. Уучлаарай би чамд хутлаа ярьсан юм аа. Хин нэгэнтэй хэрэлдэгч юм уу? Үл ойлголцоод муудалцчлаа гэхэд дотроос баян хүн чанар зулгаадаг. Энчээс нэг хүн гарч ирээл золбоо чи яаж байгаа юм бэ? Яагаад муудаж байгаа юм бэ? Тэр хүнээсээ уучлалтгүй гээл. Тэмүүд энчээс нэг хүн гарч ирээл. Гүй чи уучлалт битийгүй. Чиний зөв. Тэр мүү чин тгсэн баггүй юу? Энэ мүү чин гисэн гээл. Энэ хоёр талаас. Тэ энэ хоёрын хинийх нь үгийг сонсох вэ гэдгийг миний сэтгэл шийддэг. Монголчууд хэлдэг штэ. Сайхан сэтгэлтэй хүн муухай сэтгэлтэй юм. Бидний сэтгэл энэ хүн чанараа сонсохгүй. Буруу үйлдэл хийж байгаа хүнээ дагаад яваад байх тусам хүн чанараа илүү их сонсохоо болно. Бүр мэдрэхээ болж эхэлнэ гэсэн үг. Яг саяны болсон явдал гарсан эрэгтэйтэй адилхан 4 жилийн турш нэг хүнийг алах гэж төлөвлөж ийж юу ч мэдрэхгүй. Ямар ч гимшлэхгүй байгаа хгүй. Намайг яг ямар буруу үйлдэл хийсэн үед энэ хүн чанар аимшигтай зоодог гэж архиусны маргааш нь шартаа твтчихэд би чинь нэг ууч хараа тэгээд нөө тултлын явцдаг. Тэгээд
2-3 хоног шартаа тэмтчихдэг хөхгүй. Шартаа тэмтчихэд хажуунаас та үлж өгөн штэ. Чи өстө яагаад архиуж байгаа юм? Хайрын цаг хугацаа, хайрын бие бах бод, эрүүл мэнд, хайрын мөнгө яаж байгаа чи? Я дуугаа чи ямар ятаргатай юм. Би сүүлийн үед өөрийнхөө нэг мэдэрч байгаа мэдрэмжийг та бүхэнтэйгээ хуваалцах юм бол хүмүүс ярьдэн штэ. Хувь тавилан энэ чиний зурсан зураг, энэ бурхнаас чамд өгсөн зам гэл. Гэхдээ үгүй. Хүн бол өдр болгон сонголтыг хийдэг юм байна. Энэ зөв замаа сонгох уу, буруу замаа сонгох уу? Зөв үйлдэл сонгох уу, буруу үйлдлийг сонгох уу? Жишээлбэл одоо би архиучлаа гэж бодъё л доо. Тэгвэл архиугаа согтчоол те. Энэ ста миний хувь тавилан байна. Би ста ингэж амьдарч явах та таарсан амт ингээл үгүй шүү дээ. Энэ бол миний хувь тавилан биш, зурсан зураг биш. Архиух сонголтыг би өөрөө хийсэн байхгүй юу? Түүнээсээ энэ миний хувь тавилан байгаад бурхан надад архиух те зургийг зураал үгүй. Нас бийнт хүрсэн цагаас хойш ээж аваасаа тустай гарсан цагаас хойш өнөөдрийг хүртэл миний амьдарч ирсэн амьдрал, яг өнөөдрийн миний нөхцөл байдал, яг миний сонголт байсан байгаа байхгүй юу? Хаста аль болох зөв сонголтыг хийж амьдрий гэж бодож байгаа. Та бүхэн ч гэсэн доторх хүнээ сонсоод чагнаад аль болох хүн чанараа сонсоод сэтгэл чинь зөв сонголтыг хийдэг байгаасаа гэж хүсэж байна. За тэгээ босын явдал ярьж хагаад юу ч яриад байна тийм. За тэгээ өнөөдрийн минь босын явдал дугаартаа хамт эсвэл үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгвэл залбоо телевизтэй дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр бай.